Дүрүн барих юм бол та нарт өгч чадахгүй мэн л. Ой тий тэнд энэ удаа цогч. Ашин чич. Хайша. Ария тутун чич. Тэг чич аа. Миний дэс юм чи юм топ. Натуу язгуурын урлаг бас үтэй. Мага хутга газраас та нар ирсэн. Кода газрын амьдрал ямар ууц урддгоо штэ бидний чин гэргийн тууш шуран дарагдсан. Хоньны хот гэдэг чинь тэр аяара шура өнөрч байгаа биз. Тэм байж байгаа уран гэр та нар бас. Үкэсэ туумаа. За хань. Тот тавла би нэг сайхан хүүрийн ай татад өгье. За. Санагдуулж байгаа үстэй гэхдээ тулга хаяад.